зун хүүхдээ хааш нь аваачих вэ? За саяын жагсааснууднаас чи гайгүй юм гарах нь уу? Юур халга. Яах вэ? Яах вэ? Энэ зун яах вэ? Энэ заримных нь нас нь болохгүй байна. Өө. Энэ бал. Око. Ээжтэй нэг дахиад бал аваад ирдээ. Око. Хүүш око. Чи хөвч зүүцсэн юм шүү. Үгүй ээ. Манай энэ бүр ингэж ерөөсөө үг дуулдаггүй шүү дээ. Юу намайг сонсно гэж байхгүй. Манай хүү чихгүй чихгүй. Ямар ч ялгаагүй. Манайх бүр хоёр чихгүй. Юу ч сонсохгүй шүү дээ. Юу? Манай хүүхэд шүү дээ. Бүр дандаа гуйлгадаг. Бүр бүр тэр байтга бүр идэж уухаа хүртэл гуйлгаж идэж уудаг. Тэр гайгүй. Манайх бүр яд гэж халбдаад өгч явах жийлэхгүй байгаа шүү дээ. Амар. Манай хүүхэд бүр тэгвэл яадаг гэж. Аа, өө. За хойлоо тэр яах вэ? За хүүхдээ хааш нь явуулах вэ? Энэ зүүн аятайхан л нэг тийм өөрт нь хөрөнгө оруулсан оюун ухааныг нь тэлсэн би бэлдрийг нь тий бас нэг тийм тэтгэсэн тийм юмд л явуулах хэрэгтэй. Тийм ээ, хаанаас болох вэ? Юу болох Хойлоо хүн ярьдаг байсан та. Хүүхдүүдээ яг өөрсдөө найзлуулнаа гэж. Тэгэхэд энэ хэд яаж юм? Юу би бинтэй харилцахгүй. хэлээд юугүй. Одоо гэхдээ бас хөөе хүүхдүүд чинь зөнөө юмд явах боломжтой болцсон цаг. Чи хэд хоёрын үе бүр зуны амралт яаж өнгөрдөг байлаа? Та нараа тараалгүй шүү. Харин тийм ээ. Тэнд од харавчлаа хүслийн шинээрээ. Түй, миний от тэнгэр от шүү. Юу чи? Өө чи чи яасан муухай юм бэ? За яадгийн. Тэгж ярих юм бол ээлэнч биш шүү дээ. Од харна гэдэг чинь биш дээ. Дэлхийн агаар мандал сүүлд од эсвэл солирын чулууны жижиг хэсгүүд орж чадхыг л хэлээд идэм бийлээ шүү дээ. Солир гэж юу юм бэ? А солир гэдэг чинь өөр нь бол сансар өгтөргүй л да. Сансар огторгоо гэж бас юу юм бол? Шинжлэх ухаан л да. Шинжлэх ухаан гэж юу юм бэ бас? Мэдгүй, мэдгүй. Өө аав ээжээс л асуухаас та. Хойлоо тийм юу ч мэдгүй. Тийм хөөрхөн байлаа шүү дээ. За за. Хойлоо гэхдээ дахиад сайн хайя. Чи хэд хоёрын хайж байгаа тийм гоё үйл ажиллагаа хөтөлбөртэй зүсэл байж л та. Байна уу? Хөөе найз нь яг хоёулынх нь хүүхдүүдэд явуулна гэд хүсээд байсан шинжлэх ухааныг таниулах, бие даасан бүтээлч байдлыг нь дэмжих тийм хөтөлбөртэй зуслан олчихлоо. За чи аа ингээд уунгээ сонсчий заяа. Сансрын зуслан 7 сарын 3-наас 10-ны хооронд найрамдал зусланд гинэ. За тэгэхээр энд байна штэ. Пуужин инженерчлэл, шинэ спорт, сансар болон шинжлэх ухаан бусад гэсэн сэдвүүдийг судлана гэж юм. Гоё яваад тээ. Харин тий хамгийн гол нь хөтөлбөрийнх нь 80% нь туршилт болон дадлага ажил гинэ. За тэгээ бүр болоогүй. Хүүхдүүд маань 13 орны хүүхдүүдтэй найзлан гэд боддоо. Хөөрхөн байна уу? Харин тийм ээ. За найз нь илүү дэлгэрэнгүй мэдээллийг нь шидэ шидэ шидэ.